Өдрийн мэндийн хүргэе. За бид бүхэн өнөөдөр жадам сүдрийн 18 дахь удаагийн уншилтаа эхлүүлэх гэж байна. За бид өчигдөр 22 дугаар бүлгийн сайн нөхөр химэх 22 дугаар бүлгийн 1-2 дугаар хэсгийг уншаад өндөрлсөн байгаа. Өнөөдөр 3 дугаар хэсгээс эхлээд уншнаа. За 3 дугаар хэсэг. Чандын бэлэгт тавих анхаарал хосгүй өмнөд чандман эрдэнэ. Ялгуулсан бурхан зарлиг болруу. Субхуди тэр тийм ажгүй. Үнэхээр ч тийм болоо. Субхуди бод сэтгэлтэн их сэтгэлтэн яг ингэж замнаваас чандын бэлгээр замнах ажгүй. Бод сэтгэлтэн их сэтгэлтэн яг ингэж замнаваас хэлбэр дүрсээр замнаагүй. Сэрэл мэдрэл, хүртэл мэдрэмж, хүсэл зориг, танин мэдлэр замнаагүй ажгүй. Ялгуулсан бурхан минь ээ, бод сэтгэлтэн их сэтгэлтэн яг ингэж замнаваас тэнгэр, гүмүүн, асуур луга ертөнц дахинд дийлдэхгүй болоо. Ялгуулсан бурхан минь ээ, бод сэтгэлтэн их сэтгэлтэн яг ингэж замнаваас Шарваг, Паратяг бурхны хүлэгтэн хамаг бодголсын замналыг даван гарч хиндэж давагдшгүй байр суурьтай болох ажгүй. Яагаад гэвэл ялгуулсан бурхан минь ээ, бурханлаг чанар хиндэж давагдшгүй. Түүнчлэн ирсэн чанар хиндэж давагдшгүй. Өөрөө оршихуйн чанар хиндэж давагдшгүй. Хамаг мэдлэгийн чанар хиндэж давагдшгүй ажгүй. Ялгуулсан бурхан минь ээ, чандын бэлгтэй холбоотой эдгээр оюун сэтгэлийн үйл хэрэгт өдөр шөнөгүй зүтгэн орших бод сэтгэлтэн их сэтгэлтэн бол дээдийн дээд үнэхээр туулсан төгс гэгэрэлд тун дөхөж очисон тул төгс гэгэрэлд удаж төдөлгүй хүрх ажгүй. Супгуди энхэн замбуу тивийн хамаг амьтад нэгэн зэрэг хүмүүний биеийг олоод дээдийн дээд төгс гэгэрэлд хүрэх тухай сэтгэл үүсгэж бүхэл насаараа энхүү төгс гэгэрлийн сэтгэлдээ оршин сууг гэж төсөөлье. Тэгвэл одоо түүнчлэн ирсэн хамаг бурхныг өргөн хүндэлж тахин биширч эрхэмлэн дээдэлж шүтэн болгоод хамаг амьтанд өглөг өгөөс тэдгээр бод сэтгэлтэн их сэтгэлтэн үүний үрээр олон буйныг үүсгэхүү гэв. Субхуди өчрөө ялгуулсан бурхан минь ээ, олныг үүсгэх болно гэв. Ялгуулсан бурхан зарлиг болруу. Субхуди гэсэн хэдий ч бод сэтгэлтэн их сэтгэлтэн шиг чандын бэлгтэй холбоотой оюун сэтгэлийн үйл хэрэгт ганц ч өдөр болов оршин суугаа язгууртны хөвгүн эсвэл язгууртны охин түүнээс ч илүү олон буйны үндсийг хураах болно. Яагаад гэвэл эдгээр оюун сэтгэлийн үйл хэрэгт өдөр шөнөгүй оршин сууж байхад нь хамаг амьтанд өгсөн өвлийн үндс нь улам өндөр болдог ажгүй. Учир нь ялгуулсан бурхтаас өөр ямар ч амьтан дотоод сэтгэлээ найрсаг нөхөрсөг чанараар түүн шиг дүүргэж чадаагүй билээ. Түүнчлэн ирсэн бурхад бол игнэж тэнцэшгүй, ижилхгүй хосгүй бодгол хийгээд сэтэж сэтгэшгүй, ухаанд багташгүй номуудыг төгссөн билээ. Тийм байхад язгууртны хөвгүн хийгээд охин яаж тийм буйныг эхэлж үүсгэх вэ? Химээвс? Тэр бод сэтгэлтэн их сэтгэлтэн хамаг амьтныг нядлагын газар руу явж байгаа амьтд шиг бодож сэтгэдэг. Мэргэн ухааны төрлийг цогцлоож дотоод сэтгэлээ агуу их нинж нэгүүлслэр дүүргэх хэрэгтэй ажгүй. Тоолж баршгүй олон амьтныг тэрээр тэнгэрийн нүдэрээ тольдон харж ийм олон амьтан тамийн оронд үрийг нь нэтлэх үүлийн ачааг нуруундаан тээж ийм олон амьтан муу заяанд дахин төрөх хувийг хүртэж, ийм олон амьтан алагдах хөнөөгдөх зовлонд учирч, ийм олон амьтан
буруу гаж үзлийн торонд орооцолдож, ийм олон амьтан зам мөрөө олохгүй төрөлдөж, ийм олон амьтан сайн заяаг олж дүрсэн боловч, ашиглаж чадалгүй алдаж байх гэж дээ химээ түгшүүр харуулсаар дүүрэх болоо. Ингээд тэрээр тэр олон амьтанд би аврагч хамгаалагч нь болж, хамаг зовлон шаналлаас нь ангижруул сугаа химээн бодож хандах ажгүй. Гэсэн хэдий ч тэрээр үүнийгээ бас бус өөр ямар ч зүйлийг алагчлан ялгуурлахын аливаа шинж тэмдэг болгодоггүй болоо. Энэ нь бод сэтгэлтэн их сэтгэлтний бэлэг ухааны агуу их гэрэл гэгээ хийгээд түүнийг дээдийн дээд үнэхээр туулсан төгс гэгэрэлд хүрэгдэг ажгүй. Яагаад гэвэл бод сэтгэлтэн их сэтгэлтэн энхүү оршил ах үед оршин байхдаа бүхэл ертөнцид үн цэнтэй өвөлгийг өгч, ингэхдээ дээдийн дээд төгс гэгэрлээс нүрээ буруулдаггүй ажгүй. Амьдрал ахуйд нь хэрэгтэй болгоныг өгч байгаа өвөлгийн эддийн бэлэг сэлтийг тэд ухаан бодол нь чандын бэлэгт бат нут тулхуурлаж байхдаа ариусган цэвэрлэж, түүгээрээ хамаг мэдлэгт ойр дөхөж очих ажгүй. Тийм болохоор түүний өвлөг барьцыг дэми зүйлд өрн таран хийхгүйгээр хамаг амьтанд зам мөрийг нь зааж өгөхийг хүсч байгаа бол бод сэтгэлтэн их сэтгэлтэн асар уудам газар оронд гэрэл гэгээгэн тусгаж төрөл өхлийн орчилд унсан хамаг амьтныг тэрхүү тойргоос нь салган чөлөөлж хамаг амьтны харах мэлмийг нь нээж өгөхийн тулд чандын бэлэгтэй холбоотой энхүү оюун санааны үйл хэрэгт зүтгэн орших хэрэгтэй болоо. Хэрэг эдгээр зорилгод чиглэсэн оюуны үйл хэрэгт зүтгэн оршихыг хүсч байвал ухаан санаагаа тэрээр чандын бэлэгтэй холбоотой оюуны үйлст зориулах ёстой. Яагаад гэвэл ухаан санаагаа үүнд зориулахыг шийдсэн л бол тэр нь хамаг амьтны тусын тулд зориулагдах болно. Харин ингэхдээ чандын бэлэгтэй холбоогүй оюун санааны үйл хэрэгт завсар чөлөө олгож болохгүй. Хэрэв ийм чөлөө завсар гарчих гээд байвал чандын бэлэгтэй холбоотой оюуны үйл хэрэгт өдөр шөнөгүй зүтгэх хэрэгтэй. Үнэт эрдэнсийн чулууг сайн мэдлэг төрөл зүйлээр нь нарийн ялгаж чад. Босгүй үнэтэй чандамн эрдэн олжээ гэж төсөөлье. Тэр хүн маш их баярлаж сэтгэл хөөгчхөн дамжиггүй. Харин тэрхүү чандамн эрднийг хайж өргөдүүлбэл тэрээр гутарч гунигланг сэтгэл санаагаар унах ажгүй. Хосгүй үнтэй чандамн эрднээ санагалдсан оюуны үйл нь байн байн. Цаг үргэлж сэтгэлд нь орж ирэн түүнээс салж хагцсандаа тэрээр харамсан гашуудах ажгүй.
Ялгуулсан бурхан зарлаг болруу, Сүбгүүдий тэгж замнахгүй болоо гэв. Сүбгүүдий учруу, ялгуулсан бурхан минь ээ, тэгвэл чанад билгийн хоосон чанар, чанад билгээр замнах уу гэв. Ялгуулсан бурхан зарлаг болруу, Сүбгүүдий тэгж замнахгүй болоо гэв. Сүбгүүдий учруу, ялгуулсан бурхан минь ээ, тэгвэл чанад билгийн хоосон чанараас ангид гадуур чанад билгээр замнахч өөр ямар нэгэн номыг ухаж ойлгож болох уу гэв. Ялгуулсан бурхан зарлаг болруу. Сүбгүүдий тэгж болохгүй болоо гэв. Сүбгүүдий учруу. Ялгуулсан бурхан минь ээ, тэгвэл хоосон чанар чанад билгээр замнах уу гэв. Ялгуулсан бурхан зарлаг болруу. Сүбгүүдий тэгж замнахгүй болоо гэв. Сүбгүүдий учруу. Ялгуулсан бурхан минь ээ, тэгвэл хоосон чанар дотор чанад билгээр замнагч ямар нэгэн номыг ухаж ойлгож болох уу гэв. Ялгуулсан бурхан зарлаг болруу. Сүбгүүдий тэгж болохгүй болоо гэв. Сүбгүүдий учруу. Ялгуулсан бурхан минь ээ, тэгвэл хоосон чанараар замнах уу гэв. Ялгуулсан бурхан зарлаг болов. Сүбгүүдий тэгж замнахгүй болоо гэв. Сүбгүүдий учруу. Ялгуулсан бурхан минь ээ, тэгвэл хэлбэр дүрс хийгээд сэрэл мэдрэл, хүртэл мэдрэмж, хүсэл зориг, танин мэдэл, чандын билгээр замнах уу гэв. Зарлаг болруу. Сүбгүүдий тэгж замнахгүй болоо гэв. Сүбгүүдий учруу. Ялгуулсан бурхан минь ээ, тэгвэл хэлбэр дүрс хийгээд сэрэл мэдрэл, хүртэл мэдрэмж, хүсэл зориг, танин мэдлээс ангид гадуур чанад билгээр замнагч ямар нэгэн номыг ухаж ойлгож болох уу гэв. Ялгуулсан бурхан зарлаг болруу. Сүбгүүдий тэгж болохгүй болоо гэв. Сүбгүүдий учруу. Ялгуулсан бурхан минь ээ, тэгвэл бод сэтгэлтэн их сэтгэлтэн чанад билгээр яаж замнах юм бэ гэв. Ялгуулсан бурхан зарлаг болруу. Тэгвэл Сүбгүүдий чанад билгээр замнагч альва бодит номыг чи үзэж чадах уу гэв. Сүбгүүдий учруу. Ялгуулсан бурхан минь ээ, үзэж чадахгүй билээ гэв. Ялгуулсан бурхан зарлаг болруу. Сүбгүүдий бод сэтгэлтэн их сэтгэлтний замнаж байгаа чанад билгийг чи бодит зүйл гэж үзэж чадах уу гэлээ. Сүбгүүдий учруу. Ялгуулсан бурхан минь ээ, тэгж үзэж чадахгүй билээ гэв. Ялгуулсан бурхан зарлаг болруу. Сүбгүүдий ухаж ойлгоход үндэс суурь болохгүй номыг чи бодит зүйл хэмээн үзэх үү. Тэр ном төрж үүссэн, төрж үүсэх, төрж үүсч байх, эсвэл төрдөж зогссон, төрдөж зогсох, төрдөн зогсож байх боломж байна уу гэлээ. Сүбгүүдий учруу. Ялгуулсан бурхан минь ээ, тийм боломж алгаа гэлээ. Ялгуулсан бурхан зарлаг болруу. Сүбгүүдий ийм үзэл бодол нь бод сэтгэлтэн их сэтгэлтэнд төрж үүсэхгүй номуудыг үг дуугүй хүлээн авах дэвчээр хүлцэл хайрладаг ажгүй. Ийм үзэлтэй болчихвол дэдийн дэд төгс гэгэрэлд хүрэх хувь заяаг олж түүнчлэн ирсэн бурхны өөртөө итгэх итгэлийн зүг өөдлөн дэвших ажгүй. Энэ замаар тэмцэн шамдаж, энэ зүг чихт өөдлөн дэвшиж, замнаж байгаа бод сэтгэлтэн их сэтгэлтэн бурхны дээд танин мэдхүй, хамаг мэдлэгийн танин мэдхүй, их жингийн хөтлөгчийн танин мэдхүйд хүрэхгүй гэж байхгүй гэлээ. Сүбгүүдий учруу. Ялгуулсан бурхан минь ээ, төрж үүсэхгүй нь үнэн гэдэгт тулгуурласан хамаг номын жинхэнэ мөн чанар дэдийн дэд төгс гэгэрэлд хүрэх
хувь заяатай юу гэлээ. Ялгуулсан бурхан зарлиг болруу. Үгүй субгуди, тийм биш ажгүй гэв. Субгуди өчрөн, ялгуулсан бурхан минь ээ. Тэгвэл тийм тохиолдолд энэ номыг дэдийн дэд төгс гэгэрэлд хүрэн химэн яаж зүгнэн өгүүлэх юм бэ гэв. Ялгуулсан бурхан зарлиг болруу. Субгуди, дэдийн дэд төгс гэгэрэлд хүрэн химэн зүгнэн өгүүлсэн тэр номыг би бодит химэн үзхүү гэв. Субгуди өчрөн, ялгуулсан бурхан минь ээ. Тэгж үзэхгүй болоо. Дэдийн дэд төгс гэгэрэлд ямар ч цагт хүрх заяатай аливаа бодит номыг би үзсэнгүй билээ. Мөн төгс гэгэрэлд хүрсэн хүмүүсийн мэдэж авсан эсвэл төгс гэгэрэлд хүрсэн хүмүүс мэдэх ёстой. Эсвэл энэ номоор тэд төгс мэдлэгт хүрсэн гих бодит ном нэгийг ч үзсэнгүй билээ. Тэр яагаад гэвэл хамаг номыг ухаж ойлгохын аргагүй. Надад энэ номыг төгс гэгэрсэн хүмүүс мэддэг. Энэ номыг тэд мэдэх ёстой. Энэ номоор тэд төгс мэдлэгийг олж авсан гэсэн бодол огт төрдөггүй билээ гэв. Хутаг чанад бэлгийн 8000 шүлэг судрын сайн нөхөр химээгдэх 22 дугаар бүлэг төгсвэ. Хорин гурав дугаар бүлэг. Хурмаст тэнгэр химээх 23 дугаар бүлэг. Нэгдүгээр хэсэг. Бод сэтгэлтэн нэг сэтгэлтний давуу байр суурь. Бас тэр цагт тэнгэр нарын эзэн хурмаст тэнгэр тэрхүү чуулгантай хамт сууж асан бүлгэ. Тэрээр ялгуулсан бурханд хандан ингэж өчөв. Ялгуулсан бурхан минь ээ. Энхүү чандын бэлэг гүн ажгүй. Гайхамшигтай нь энхүү чанад бэлгийг үзэхэд бэрх. Ухаж ойлгоход бэрх ажгүй. Ялгуулсан бурхан зарлиг болруу. Үнэхээр тийм ажгүй. Кавшика. Энхүү чандын бэлэг гүн ажгүй. Энхүү чанад бэлгийг үзэхэд бэрх. Ухаж ойлгоход хүнд ажгүй. Энхүү чанад бэлэг сансар окторгуйн хязгаар мэт гүн ажгүй. Ангид тусгаарлаг болохороо үзэхэд бэрх. Хоосон болохороо ухаж ойлгоход хүнд ажгүй гэв. Хурмаст тэнгэр өчрөө. Ялгуулсан бурхан минь ээ. Энхүү чанад бэлгийг сонсож, хүлээн авч, муншин судалж, түгэн дэлгэрүүлж, хуулбарлан бичиж байгаа амьтад барагтайхан буйны үндсээс илүү ихийг үүсгэх ёстой юм аа гэв. Ялгуулсан бурхан зарлиг болруу. Тэр үнэхээр тийм ажгүй Кавшика. Замбуу дивийн хамаг амтан цугаараа 10 буйны цагаан мөрд орвоос тэд энэ шалтгаанаар олон буйныг үүсгэхүү гэв. Хурмаст тэнгэр өчрөө. Ялгуулсан бурхан минь ээ. Олныг үүсгэнэ гэв. Ялгуулсан бурхан зарлиг болруу. Кавшика. Тэгвэл энхүү чандын бэлгийг сонсож, судалж, дэлгэрүүлж, бичиж байгаа хүн түүнээс ч илүү олон буйныг үүсгэнэ. Дээр өгүүлсэн Замбуу ТВ-ийн хамаг амтан сахилга санваар сахиснаас үүдэх буйны цогц нь хин нэгэн язгууртны хөвгүүн хийгээд язгууртны охин энхүү чандын бэлгийг сонсож, хүлээн авч, уншин судалж, тогтоон зээжилж, түгэн дэлгэрүүлж, тайлбарлан таниулж, утгыг нь тайлж, хуулбарлан бичснээс үүдэх буйны цогцын 101, 1001, 100,001, 100 котийн 1, 1000 котийн 1, 100,000 котийн 1, 100,000 аяд котийн 1 хувьдч үл хөрмөө. Үүнийг тоолж тооцох, химжиж зэгнэх, үлгэрлэж харьцуулах, жишиж үзүүлэх аргагүй билээ гэв. Тэгтэл нэгэн хувраг тэнгэр нарын эзэн хурмас тэнгэрт хандан ингэж өгүүлв. Кавшика, энхүү чандын бэлгийг сонсож, уншин судалж, түгэн дэлгэрүүлж,
хуулбарлан бичигч язгууртны хөвгүүн хийгээд язгууртны охин тэгвэл чамаас даваад гарчихжээ гэв. Хурмст тэнгэр өгүүл рүү хутагтан хувраа дэдийн дэд төгсгэгэрэлд хүрх ганцхан сэтгэл үүсгэсэн язгууртны хөвгүүн хийгээд язгууртны охин намайг даваад гарчихсан байхад дээр нь түнчлэг чанарт суралцаж түүгээр дэвшин хөгжиж үнэн зүрхнээсээ зорсон тэдний талаар юу өгүүлэх вэ? Энэ явдлаараа тэд тэнгэр хүмүүн асуур луга ертөнц дахныг даваад гарчихсан билээ. Ийхүү зорчин явахтаа тэд тэнгэр хүмүүн асуур луга ертөнц дахныг давж гараад зогсохгүй. Хамаг урсгалд орохч, нэгэн удаа харин ирэхч, хизээж харин үл ирэхч, дайныг дарсан арахад Паратиак бурхтыг даваад гарчихсан билээ. Тэд бас чандын бэлэг хийгээд уран аргад нэвтэрч чадаагүйч агуу их өвлгийн эзэд болсон бодис сэтгэлтэн их сэтгэлтэн нарыг даван гарч бас чандын бэлэг хийгээд уран аргад нэвтэрч чадаагүйч сахилах санвар нь төгс ариун чанад нарийн сахилах журамтай санвар сахилах нь эвдрэл зөрчилгүй алдаа матаггүй хэртэж бохирдоогүй бүтэн дүүрэн төгс ариун тортог толбгүй хүмүүсийг даван гарч бас чандын бэлэг хийгээд уран аргад нэвтэр чадаагүйч тесвэр төвчээр амглан хүлцэнгүй болсон санаа бодол нь дайсагнал хорслоос чөлөөлөгдсөн шонд хүлүүлж шатаалгасан ч хонзогнож муу сандаггүй болсон хүмүүсийг даван гарч бас чанад бэлэг хийгээд уран аргад нэвтэр чадаагүйч оролдон шамдсан хичээж зүтгэсэн залхуурч хойрогшдоггүй бие хэл сэтгэлээрээ юу ч үлдсэн халирч шамтардаггүй хүмүүсээс даван гарч бас чандын бэлэг хийгээд уран аргад нэвтэр чадаагүйч бясалгал даяаны амтанд орж түүндээ баяр цэнгэлийг эдэлдэг бясалгалын хүчин төгс их Дианудад суйршин төхөнсөн бясалгал даяаныг бүрэн эзэмшсэн хүмүүсийг даван гарсан билээ. Яагаад гэвэл чандын бэлгээр номолсон ёсоор нь замнаж байгаа бод сэтгэлтэн их сэтгэлтэн тэнгэр хүмүүн асуур луга ертөнц дахныг даван гарч Шарвак Паратиак бурхны хамаг өлөгтнүүдээс даван гарч уран арга төгсөж чадаагүй бод сэтгэлтэн их сэтгэлтэн нараас даван гардаг ачуу. Түүнийг тэд даван гарч чадахгүй. Яагаад гэвэл чандын бэлгээр номолсон ёсоор нь замнаж түүнтэй зөгцөн тохирч байгаа бод сэтгэлтэн их сэтгэлтэн бол хамгийг мэдхүйн язгуур угсаа тасрахгүй. Түүнчлэн ирсэн бурхтын дэрэгдээс тэрээр холдохгүй байхын байр сууринд очдог ачуу. Яг ийм замаар өөдлөн дэвшиж байвал тэрээр удаж төдөлгүй дэдийн дэд төгс гэгэрлийн зүрхэн тушаа очих ажгүй. Яг ийм байдлаар суралцваас бод сэтгэлтэн их сэтгэлтэн нисвансын шавар намагт живсэн амьтдыг аварч татан гаргах ажгүй. Энэ мэтээр суралцваас бод сэтгэлтэн их сэтгэлтэн өөрийгөө Шарвак Паратиак бурхны суртхуунд биш бод сэтгэлтний суртхуунд сургаж байгаа болоо. Хоёрдугаар хэсэг. Чанад бэлгийн гавьяа шагнал. Чандын бэлэгт яг ийм замаар суралцаж байгаа бод сэтгэлтэн их сэтгэлтний дэргэд ертөнцийг сахин хамгаалагч дөрвөн махран зэрэг. Язгууртны хөвгөө минь ээ. Бод сэтгэлтний энхүү суртхуунд үтэр дүргэн суралцах тун, шалмгай гавшгай суралцах тун, дээдийн дээд төгс гэгэрэлд нэгэнд хүрч, дээдийн дээд төгс гэгэрлийн зүрхэн тушаа суухдаа хүлээж авах дөрвөн бадар аяг чинь энэ байна хэмээн өгүүлэх ажгүй. Чандын бэлэгт ном ёсоор нь суралцаж байгаа бод сэтгэлтэн их сэтгэлтний дэргэд ертөнцийг сахин хамгаалагч дөрвөн махранд төдийгүй би хүртэл ирэх тул бусад тэнгэр нарыг өгүүлээд ч яах вэ? Түүнчлэн ирсэн бурхад түүнийг
бас байнга сануулан синхруулах ажгүй. Чандын билгээр замнаж байгаа бод сэтгэлтэн альва дайрал дотлогоон зэрэг хамаг муу зүйлс ямар ч байдлаар өртөхгүй. Тэд бүгд холуур өнгөрөх ажгүй. Энэ бол ялгуулсан бурхан минь. Чандын билгээр замнаж байгаа бод сэтгэлтэн их сэтгэлтэн яг энэ насандаа олж болох бас нэгэн шинж чанар болоо гэв. Тэгтэл насан төгөлдөр хананда дотроо үүнийг тэнгэр нарын эзэн хурмас тэнгэр өөрийн үзэл бодлын үүднээс өгүүлвөө бурхны хүчээр өгүүлвөө хэмээн боджээ. Түүний бодлыг тэнгэр нарын эзэн хурмас тэнгэр бурхны хүчээр уншиж мэдээд ингэж өгүүлв. Хутагт ананда үүнийг түнчлэн ирсэн бурхны хүч хэмээн ойлгох хэрэгтэй. Үүнийг түнчлэн ирсэн бурхны адистад хэмээн ойлгох хэрэгтэй. Яагаад гэвэл би бод сэтгэлтэн их сэтгэлтэн нарын талаар чухал сэдв хөндөх чадахгүй билээ гэв. Ялгуулсан бурхан зарлаг болруу. Ананда тэр тийм ажгүй. Тэнгэр нарын эзэн хурмас тэнгэрийн өгүүлсэн нь үнэхээр тийм ажгүй. Энэ бол түнчлэн ирсэн бурхны хүч болоо. Үүнийг түнчлэн ирсэн бурхны адист дээр тэнгэр нарын эзэн хурмас тэнгэр номлосон болоо гэв. Хутаг чанад билгийн 80,000 шүлэгт судрын хурмас тэнгэр химээгдэх 23 дугаар бүлэг төгсвэ. Хорин дөрөвдүгээр бүлэг. Басамжилсан бие тоолт химээх 24-дүгээр бүлэг. Нэгдүгээр хэсэг. Бод сэтгэлтнийг шулмын нөлөөнд оруулдаг нөхцлүүд. Тэгээд ялгуулсан бурхан зарлаг болруу. Ананда бод сэтгэлтэн их сэтгэлтэн чандын бэлэгт суралцаж, чармайн оролдож, бясалгын хөгжүүлж байх үед 30,000 ертөнцийн хамаг чивэлт шулам. Энэ бод сэтгэлтэн их сэтгэлтэн цагаасаа уртаж шарвак пратяк бурхны төвшөндөх бодит байдлын хязгаарыг ухаж мэддэг болов уу? Эсвэл дээдийн дээд төгс гэгэрлийг мэддэг болов уу хэмээн эргэлзэж тэнэглэцдэг. Бод сэтгэлтэн их сэтгэлтэн чандын билгийн ахуй оршилд суух үед чивэлт шулам гаслангийн шаналгаан нэрвэгддэг. Бод сэтгэлтэн их сэтгэлтэн чандын билгээр замнаж, чармайн оролдож, бясалгын хөгжүүлж байх үед чивэлт шулам түүнд яаж хор хүргэх вэ гэдгээ боддог. Тухайлбал, тэд зүг завхөст бүрт солирын мөндөр оруулж, тэнгэрийн хаяа тэр чигээрээ гал давтсан мэт сэтгэгдэл төрүүлж, түүнийг айлгахыг оролдоно. Ингэвэл бод сэтгэлтэн их сэтгэлтэн айнх улчиж, зүрх алдаж, үгүй ядахтаа дээдийн дээд төгс гэгэрэлд зорсон ганц ч болов сэтгэл нь унтарч мохох болов уу хэмээн гордлог тээдэг ажгүй. Гэхдээ чивэлт шулам хамаг бод сэтгэлтэн их сэтгэлтэн бүгдэд нь хор хөнөөл учруулахыг боддоггүй. Заримыг нь бол огт үгүй гэв. Ялгуулсан бурхан минь ээ. Чивэлт шулам ямар бод сэтгэлтнийг хорлох гэж оролдох вэ гэв. Ялгуулсан бурхан зарлаг болруу. Ананда чивэлт шулам өнгөрсөн цаг үед чандын билгийг номлон сургаж байхад чанад итгэлийн сэтгэл үүсгээгүй бод сэтгэлтэн их сэтгэлтнийг хорлохыг оролдож нэвтрэх үүд хаалгаа олох болно.
Энэхүү гүн нарийн чанарын бэлгийг номлон сургаж байх үед эргэлзээнд автаж, мухардан тэнглэлцэж, энэ чандын бэлэг тиймж байж магадгүй, магадгүй, үгүй ч байж магадгүй хэмээн бодсон бодис сэтгэлтэн. Бас сайн нөхөр байхгүй, муу нөхдийн нөлөөнд автсан, чандын бэлгийг номлон сургаж байхад гүн нарийн орны тухай сонсоогүй, таг харанхуй явсан, чандын бэлгийг яаж бясалгаж хөгжүүлэх талаар асууж лавлаж байгаагүй бодис сэтгэлтэн. Бас жинхэнэ ном биш юмыг даган баримтлсан хүнтэй зууралдаж. Би ийм даган сүслэгч тул ямар ч юмд тэр намайг орхин хаяхгүй. Аялдан дагалдыг гэвэл зөндөөн л олон бодис сэтгэлтэн байна. Гэхдээ аль нь ч надад таарч тохирохгүй. Би ганцхан энэ хүнийг л надад тохирох нөхөр байна хэмээн сонгосон. Зохилд нь тохирчиж байна. Хэмээн өгүүлэгч бодис сэтгэлтэн нарыг хорлож хөнөөхийг оролдох ажгүй. Бас энхүү гүн нарийн чандын бэлгийг номлон сургаж байх үед нэг бодис сэтгэлтэн нөгөөдөө хандан энхүү чанад бэлэг үнэхээр гүн ажгүй. Түүнийг сонсхын хэрэг юу байна? Бусад судрын аймагт түнчлэн ирсэн бурхад номлосон ёсоор нь үзэж хараад ч би учир начрыг нь олоогүй. Баяр баясал төрөөгүй билээ. Үүнийг сонсож бичгийн хэрэг юу байна хэмээн өгүүлж магадгүй. Яг ийм аргаар тэрээр бусад бодис сэтгэлтэн нарыг хөндөрүүлэхийг оролдоно. Тийм бодис сэтгэлтний дэргэд чивэлт шулам хурч ирээд хорлон хөнөөхийг оролдож орох үүд хаалгаан олно. Бас анандаа бодис сэтгэлтэн их сэтгэлтэн бусад сэтгэлтнийг басамжлан дооршоож би тусгаарлаг оршилд суудаг бол эднэр тийм биш. Тусгаарлагт оршин гэдэг эдний чаддаг зүйлч биш. Химээн бодож байвал чивэлт шулмын бахан ханаж баярнлан хөөрч азн гээж магнатын нээж хөхөн баясаж сэтгэлэн сэргэж догдлон бахтаж жаргалыг эдэлж цэнглийн манлайд хүрх ажгүй. Чивэлт шулам яагаад ингэж баярлаж хөөрөв гэхээр тэр бодис сэтгэлтнийг дээдийн дээд төгсгэгэрлээс холдуулж чадсандаа тэр юм. Бас бодис сэтгэлтэн их сэтгэлтэн нэр овгийн зар авахдаа мөн бэрх хатуужлын эрдмийг нь дуртахад биеэн тоож хичнээн ариун явдалтай зан ааш сайтай байсан ч хамаагүй бусад бодис сэтгэлтнийг басамжлан дооршоож үзэж болох юм. Тэгвэл тэр бодис сэтгэлтэн чандын бэлгээр замандаг буцан үл нэцэгч бодис сэтгэлтний чанарыг төгсөөгүй. Онцгой эрдэм, бэлэгдэл, шинж чанарыг бүрдүүлээгүй ажгүй. Буцан үл нэцгийн эрдмийг эзэмшээгүй учраас Нисванас тэргүүтнийг хөгжөөн бадрааж, өөрийгөө өргөмжлөн, бусдыг дооршоож, өөрийгөө номуудтай эн тэнцүү, бусдыг нь доорд хэмээн бодох ажгүй. Чивэлт шулам тэгэхэд шулмын ертөнц эзгүүрч хоосрохгүйг мэдэж, их тамууд, амтны ертөнц, бэрдийн орон, асуур тэнгэрийн чуулганд хөл тавих газаргүй болтлоо дүүрэн гэдгийг ойлгодог ажгүй. Тэгээд чивэлт шулам өөртөө улам итгэлтэй болж, ийм байдлаар яваад байвал эдгээр бодис сэтгэлтэн хүн утахгүй ашиг онжоо алдар нэрэнд боомлогдох юм бай. Тэд цариун илтгэгч болж, үнэмшилтэй яриа хөөрөөн олон хүнийг хазаарлах ажгүй. Хүмүүс тэднийг сонсоод үгэнд нь орж, үзэж харсан, сонссон дууснаа дуурайгаад эхлэхээр түүнчлэн чанарт суралцхан болж, хөгжин дэвшиж, хичээн оролтхоо хайж, Нисванаса улам улмаар нэмэгдүүлэх болно. Яв явсаар буруу гажуу сэтгэлгээгээр үйлдэх тэдний биехийн сэтгэлийн хамаг үйлс хэврэг хялбар, зохисгүй юм уу, тавтахгүй, тааламжгүй, хатуу нөхцөлд дахин төрөхөд хүргэх ажгүй. Үүний ачаар их тамууд, адгуус амтан, бэрдийн орд, асуур тэнгэрийн чуулгад зэрэг шулмсын ертөнц,
чихэлтэн дүүрэх болоо хэмээн бодох ажгүй. Үйл явдал ийм дараалалтай өрнөхийг тоолсон чивэлч шулам бахан ханаж, баярлан хөөрч, азан гээж, магнат инээж, хөхөн баясаж, сэтгэлэн сэргэж, догтлон бахтаж, жаргалыг гэдэлж, цэнгэлийн манлайд хүрх ажгүй. Бас ананда, бод сэтгэлтэн их сэтгэлтэн шарвакийн хүлэгтэн хүмүүстэй маргалдаж, хэрэлтэн тэмцэлдэж, дээр дороон оролцож, хил амаар доромжлон, хатуу ширүүн харилцаж, үш хонзон санаж, үзэн ядах сэтгэлээр хандаж байвал, чивэлч шулам дотроо. Язгууртны энэ хөвгүүн хамаг мэдлэгээс зайгаа барьж, хол хөндий үлдэх нь тодорхой боллоо хэмээн бодох ажгүй. Мөн бод сэтгэлтний хүлэгтэн нэгэн хүмүүн бод сэтгэлтний хүлэгтэн өөр нэгэн хүмүүнтэй хэрэлдэж тэмцэлдвэл чивэлч шулам дотроо. Энэ хоёр бод сэтгэлтэн хамаг мэдлэгээс хоёулаа холдож хүндирлөөдөө химээн бодож бүрч илүү хөөрч баясах ажгүй. Харин зүн билэг хүртсэн нэгэн бод сэтгэлтэн зүн билэг хүртсэн өөр нэгэн бод сэтгэлтэнтэй хэрэлдэн тэмцэлдэж хорлох сэтгэл агуулж байвал хамаг мэдлэгийг бүрэн огоорч хаяагүй л бол сэтгэлгээний ийм хандлагатай болсон тохиолдолд тоо томшгүй олон галвын турш их хуйгаар хуйглах ёстой ажгүй гэв. 2 дугаар хэсэг. Бод сэтгэлтний бусад бод сэтгэлтэнд хандах зөв хандлага. Насан төгөлдөр ананд өчрөө. Ялгуулсан бурхан минь ээ. Бод сэтгэлтэн их сэтгэлтэн сэтгэлгээний ийм хандлагуудаас зайлсхийж чадах уу? Эсвэл тоо томшгүй олон галвын турш их хуйгаар хуйглахаас өөр ямар ч аргагүй. Ялгуулсан бурхан зарлаг болов уу? Ананда би үүнээс ялгуулсан бурхан зарлаг болруу. Ананда би үүнээс зайлс хийх арга чарга шарвакийн хүлгэнтэнд юу байдаг? Пратиат бурханы хүлгэнтэнд юу байдаг? Бод сэтгэлтний хүлгэнтэнд юу байдгийг харуулсан номыг номлолоо. Харин бод сэтгэлтний хүлэгтэн нэг хүн бод сэтгэлтний хүлэгтэн нөгөө хүнтэй хэрэлдэн тэмцэлцэн нөхцөлд тэр хүн гин буруугаа хүлээхгүй цаашид тэгэхгүй гэдгээ амлахгүй. Үзэн ядах сэтгэлээ хазаарлахгүй түүндээ автан оршиж байвал тэр хүнд би зайлс хийх арга чарга заахгүй. Тэр олон галвын турш их хуйгаар хуйглахаас өөр арга зам түүнд байхгүй. Харин буруугаа хүлээж дахин тэгэхгүй гэдгээр амлаж. Миний үүрэг хамаг амтны хэрүүл тэмцэл зөрчил маргааныг үлдэн хөөж, намхотхон зөөлрүүлж, арилган амаржуулах ёстой байтал би өөрөө хэрүүл маргаанд орооцолтлоо. Миний хувьд энэ бол гар цогрол болохоос ол зомог болохгүй тул би хариуцлагаа хүлээж үгээ хэлэх хэрэгтэй. Би хамаг амьтанд төрөл үхлийн их талай гатлах гүүр болох ёстой байтал өөр нэгэнд чи бас ялгаагүй хэмээн хатуу ширүүн үгээр хариу зүрүү барьжээ. Би ингэж хэлэх ёсгүй байжээ. Хэрүүл тэмцэл зөрчил маргаанд би ухаангүй тэнэг хүн хэлгүй адгуус мал шиг байх ёстой ажгүй. Хэн нэгэн хүн намайг хатуу ширүүн үгсээр дайрч доромжилж байхыг сонсоод миний зүрх сэтгэл бусдын эсрэг хорт муу санаа агуулахгүй байх болно. Бусдын гин бурууг ухан түнхэж, бусдын гин бурууг уудалж муу хэлсэн үгийг сонсох нь миний хийх ажил биш. Надад таарч тохирохгүй зүйл. Яагаад гэвэл би чин сэтгэлээсээ зорсон болохоор бусдад хор хөнөөл учруулж болохгүй.
Амглан жаргалан даваачих хамаг зүйлийг нь өглөг болгон өгч хамаг амтныг жаргуулах ёстой байтал өөрөө дэдийн дэд төгсгээр л төрснийхээ дараа тэднийг нирванд хөтөлж оруулах ёстой байтал би хорлох сэтгэлийг тээсээр байна. Одоо намайг хичнээнж гомдоож хорлсон би тэдгээр хүмүүсийн эсрэг хорц сэтгэлийг агуулахгүй. Уур хилэнд автахаас ямагт зайлсхийж ингийн тулд тууштай чанад хичээж зүтгэх болно. Ам нас маань аюулд учирсан ч би уур хилэн давтахгүй. Нүүр царайгаа ч хувиргаж өөрчлөхгүй байх ёстой хэмээ өгүүлвээс түүнд би арга чаргаыг нь зааж өгмөө. Ананда тэр бод сэтгэлтэн их сэтгэлтэнд би гарах гарцыг нь зааж өгмөө. Энэ бас Шарвакийн хүлэгтэн хүмүүст хандах ёстой бод сэтгэлтэн их сэтгэлтний хандлага болов. Ямар ч амьтны уур хилэнг төрүүлж болохгүй. Энэ бол хамаг амьтанд бүгдэнд нь хамаатай сэтгэлгээний хандлага юм. Тэгвэл бод сэтгэлтний хүлэгтэн бусад хүмүүст бод сэтгэлтэн их сэтгэлтэн ямар хандлага гаргах ёстой вэ хэмээвэс ананда өдөрдөгч багштай ханддаг шиг хандах хэрэгтэй аж ахуй. Тэр нь эдгээр бод сэтгэлтэн бол миний багш гэсэн хандлага байх ёстой. Тэд миний орсонтой адилхан хүлгэнд орсон. Миний замансантай адилхан зам мөрөөр замансан. Наттай адилхан зүйлд зорьсон. Наттай адилхан хүлгэнд тэмүүлсэн. Тэд яаж суралцах ёстой байна? Тэр нь миний суралцах ёстой арга зам. Гэхдээ тэдний зарим нь хертэж буртаглагдсан оршил суугаас би адилхан дагаж дуурайхгүй. Харин тэд хертэж бохирдоогүй оршил сууж, хамаг мэдлэгтэй холбоотой оюуны үйл хэрэгт оршиж байвал би тэдэн шиг суралцах болно. Хамаг мэдлэгт яг ингэж суралцаж байгаа бод сэтгэлтэн их сэтгэлтэн дэдийн дэд төгс гэгэрэлд хүрэхэд ямар ч саад тодгор учрахгүй. Дэдийн дэд төгс гэгэрлийг тэрээр удаж төдөлгүй мэдэх ажгүй гэв. Удагч чанад билгийн 8000 шүлэг судрын басамжилсан бие тоолт хэмээгдэх 24-р бүлэг төгсвөө. Суралцах арга хэмээгдэх 25-р бүлэг. 1-р хэсэг бод сэтгэлтэн хамаг мэдлэгт хэрхэн суралцах тухай. Тэгтэл ялгуулсан бурханд хандан насан дүгэлтэр сүбхүүдээ ингэж өчөв. Ялгуулсан бурхан минь ээ, бод сэтгэлтэн их сэтгэлтэн хамаг мэдлэгийг яаж сурч түүнд хэрхэн суралцах ёстой юм бэ гэв. Ялгуулсан бурхан зарлиг болруу. Субгуди, бод сэтгэлтэн их сэтгэлтэн мөхөл сүнэлд үүсч би болоогүйд, бүрдэл зогсолгүйд, зогсолтгүйд суралцах ёстой. Тэрээр төрж гараагүйд, эерэг зөвгүйд, ангид тусгаарлагт, алагчлалгүйд, сансар окторгүйд, номын язгуурт, нирванд суралцах ёстой ажгүй гэв. Субгуди өчрөн, ялгуулсан бурхан минь ээ, бод сэтгэлтэн их сэтгэлтэн яагаад мөхөл сүнэлд суралцаж байж хамаг мэдлэгт суралцсан болох юм бэ? Түүнчлэн яагаад үүсч би болоогүйд, төрдөл зогсолтгүйд, төрөл гаралгүйд, эерэг зөвгүйд, ангид тусгаарлагт, алагчлалгүйд, сансар окторгүйд, номын язгуурт, нирванд суралцаж байж хамаг мэдлэгт суралцсан болох юм бэ гэв. Ялгуулсан бурхан зарлиг болруу. Субхуди, үүнийг юу гэж бодно? Түүнчлэн ирсэн бурхан байхын анхдаг шалтгаан болсон, түүнчлэн ирсэн бурханы түүнчлэг чанар мөхөж сүнхүү гэв.
Субхуди өчрүүн, ялгуусан бурхан мэнэ, тийм бус болоо. Яагаад гэвэл мөхөл сүнэл бол мөхөж сүнэхгүй. Мөхөл сүнэл өөрөө мөхөж сүнэх аргагүй ажгүй гэв. Ялгуулсан бурхан зарлаг болрон. Субхуди. Түүнчлэн ирсэн бурханы түүнчлэн ирсэн бурхан байхын анхдагч шалтгаан болсон түүнчлэн ирсэн бурханы түүнчлэг чанар нь одоо үүсч бий болсон. Төрдөж зогссон, төрж гарсан, болж бүтсэн, болж алга болсон, ангид тусгаарлагдсан, ялгуурлаж гадуурхсан, алагчлалаас ангижирсан, эсвэл сансар окторгүй шиг болсон, номын мөн чанар шиг болсон зүйлүү гэв. Субхуди өчрөн, ялгуулсан бурхан минь ээ, тийм биш болоо гэв. Ялгуулсан бурхан зарлаг болруу. Субхуди, тэгвэл түүнчлэг чанар гаслангаас нөхцөж нирван болох уу гэв. Субхуди өчрөн, ялгуулсан бурхан минь ээ, тийм биш болоо гэв. Ялгуулсан бурхан зарлаг болруу. Тийм болохоор Субхуди, түүнчлэн суралцаж байгаа бодис сэтгэлтэн их сэтгэлтэн. Түүнчлэг чанар мөхөс сүндөггүй гэдэгт суралцдаг ажгүй. Яг ингэж суралцаж байгаа бодис сэтгэлтэн их сэтгэлтэн хамаг суралцгын чанад хязгаарт хүрмээ. Түүнийг чивэлт шулам, чивэлт шулмын холбоотнууд, чивэлт шулмын эзэн дингэр давж дийлэхгүй ажгүй. Тэрээр удаж төдөлгүй буцан үл нэцхийн нөхцөлд хүрх ажгүй. Тэрээр удаж төдөлгүй дээдийн дээд төгс гэгээлийн зүрхэн тушаа суух ажгүй. Тэрээр өөрийнхөө зинданд замнаж байгаа нь тэр. Тэрээр өөрийг нь авран амжруулагч болгодог. Агуу их нөхрөсөг зам, агуу их нинж нэгүүлсэл, агуу их даган баясал, агуу их алагчлалгүйд хүрэгдэг номуудад суралцдаг ажгүй. Тэрээр номын хурдыг 10 хурдыг 3 орчил 12 талтай нэргүүлэхэд суралцдаг ажгүй. Тэрээр чадах чинээндээ тултал олон амьтныг ангижруулан аврахад суралцдаг ажгүй. Тэрээр түүнчлэн ирсэн бурхтын язгуур угсааг таслахгүй байхад суралцдаг ажгүй. Тэрээр үхшгүй мөнхийн язгуурын үүд хаалгыг нээхийн тулд суралцдаг ажгүй. Харин доорд бэртгэгчин амьтад энхүү гүн нарийн суралцхууд орох чадваргүй болоо. Яагаад гэвэл сул дорой амьтад энэ суралцхууд суралцж чадахгүй болоо. Яагаад гэвэл энэ суралцхууд суралцж байгаа хүмүүс хамаг амьтны дээд нь хийгээд хамаг амьтныг аврахыг хүссэн бодголс билээ. Тэд хамаг амьтны дээр гарч өөдөлж дэвшсэн төвшөнд хүрэхийг хүсэн эгэрэгсэд билээ. Яг үүнчлэн суралцж байгаа бод сэтгэлтэн их сэтгэлтэн тамад унахгүй. Амьтны оронд бирдийн ертөнцид асуур нарын дунд дахин төрөхгүй. Хязгаар бүглүү нутагт шовдрлогдон гадуурхагдсан айл амтан, анчин гөрөөчин, захсчин яргачин болон доод муу үйл нь автсан доод давхаргын гэр бүлд эргэж төрөхгүй ажгүй. Тэрээр нүдэн сохрохгүй, чихэн дүлээрхгүй, ганц нүдтэн эрхтэн дутуу болохгүй, нуруун бүхтийхгүй, гар мөчн хатингартахгүй, хөлн доглохгүй, хазгнаж хавирахгүй, муужирч ухаан алдахгүй, татаж унахгүй, саа тусахгүй, салганан чичирхгүй, үй мөчн охтор богиногүй, тахир дутуугүй, гажиг согохгүй, төрсөн биеийн сүлдаагүй, үзэшгүй муха царайгүй, барахтаа тааруухан галбаргүй, ид ирэхтэн доройтолгүй, бүрэн бүтэн харинч бүх талаараа төгс төгөлдөр, дуу хоолой нь уянгалаг ажгүй. Тэрээр гэргий авдаггүй, ам тасалдаггүй, ис өгснийг авдаггүй, мэдрэмж хүсэлтэн хөтлөгддөггүй,
утлаа ярдаггүй, хатуу ширүүн үг хэлдэггүй, чалчин донгосдаггүй, атаархан шунхайрдаггүй, хорт сэтгэл агуулдаггүй, буруу үзэлгүй, гажуу зүрүү явдлаар аж амьдралаа залгуулдаггүй болоо. Тэрээр урт настай тэнгэр нарын оронд дахин төрөхгүй, сахилах журамгүй, замбраагүй явдалгүй, бодит бус номыг баримталдаггүй, бясалгал даяан олсон хүрснийхээ нөлөөгөөр дахин төрлийг авдаггүй ажгүй. Яагаад гэвэл тэрээр уран аргыг эзэмшсэн хийгээд урт настай тэнгэр нарын дунд дахин төрөхгүй хэмээн зорж зүтгэсэн ажгүй. Харин бод сэтгэлтэн их сэтгэлтний уран арга юу вэ хэмээвээс энхүү чандын бэлэг ажгүй. Тэрээр уран аргыг эзэмшээд түүнийгэ бод сэтгэлтэн их сэтгэлтэн бясалгал даяаны нөлөөгөөр дахин төрөхгүйгээр бясалгал даяанд орохыг зорддог байхаар өөртөө ашиглаж хэрэгэлдэг ажгүй. Яг ингэж суралцаж байгаа бод сэтгэлтэн их сэтгэлтэн эрх хүчин өөртөө итгэх үндэслэл Бурхны номын төгс ариун чанарт ордог ажгүй. Тэрээр энэ бүхэнд хүрдэг болоо гэв. Субхуди өчрөн ялгуулсан бурхан минь ээ. Хэрв бидний мэдэж байгаачлан хамаг ном мөн чанартай төгс ариун юм бол бод сэтгэлтэн их сэтгэлтэн ямар номоор эрх хүчин өөртөө итгэх үндэслэл Бурхны номын төгс ариун чанарыг олох юм бэ гэв. Ялгуулсан бурхан зарлаг болруу. Субхуди тэр тийм ажгүй. Үнэхээр ч тийм болоо. Яагаад гэвэл Субхуди хамаг ном жинхэнэ мөн чанартай төгс ариун ажгүй. Хамаг ном жинхэнэ мөн чанартай төгс ариун байсан ч чандын бэлэг суралцагч бод сэтгэлтэн их сэтгэлтэн зүрх алдан шантрахгүй. Айж гулчихгүй байвал тэр нь түүний чандын бэлэг ажгүй. Харин игэл бэртгчин ард эдгээр ном жинхэндээ бол ингэж бүтснийг мэддэг ч үгүй, хардаг ч үгүй. Номын жинхэнэ мөн чанарыг мэддэг ч үгүй, хардаг ч үгүй ажгүй. Энэ бүхний өмнөөс бод сэтгэлтэн их сэтгэлтэн мэддэггүй хүмүүс нь мэддэг болж, хардаггүй хүмүүс нь хардаг болохын төлөө хичээн зүтгэж, оролдож хичээдэг ажгүй. Энэхүү суралцгууд суралцаад бод сэтгэлтэн их сэтгэлтэн түүгээрээ эрх хүч өөртөө итгэхийн үндэс Бурхны хамаг номонд хүрдэг билээ. Яг үүнчлэн суралцахдаа бод сэтгэлтэн их сэтгэлтэн бусад амьтан, бусад хүмүүсийн түгшсэн сэтгэл явдал суудлыг яг байгаагаар нь илэрхий мэддэг билээ. Тэгж мэдээд бод сэтгэлтэн их сэтгэлтэн нар бусдын бодол сэтгэл явдал үлийн талаарх мэдлэгийн хязгаарт хүрдэг ажгүй. За өнөөдрийнхөө уншлагыг энд хүрээд өндөрлөё. Ном сонсон та бүхнийхээ буянд даган баясая. Эрдний дээд бодийн сэтгэл төрөөгүй нэгэнд нь төрөх болтугай. Төрсөн нэгэнд нь эс доройтож улам өөдөө арвдах болтугай.